бид бол судалгаанда Улаанбаатар хотод амьдарч байгаа 500 гаруй жирэмсэн ээжүүдийг Сүхбаатар дүүргээс сонгож авч, тэгээд Сүхбаатар дүүрг сонгосон ээжүүдийн хоёр бүлэг болгоод гэр суудсанд нь дотоод орчны агарын чанарыг сайжруулах интервенц хийсэн. Интервенц гэдэг нь нэгсэндээ гэр дотор байгаа нарийн ширх тооцоонцор PM2.5-ын дагуулмжийг бууруулах одоо ийм төхөөрөмж тавиад интервенцийн бүлэг, контрол бүлэг, хяналтын бүлэг. Ингээ харьцуулаад үр дүнгийн одоо харьцуулж үзэхэд бол контрол буюу агаарын чанарыг сайжруулаагүй одоо энэ бүлэгт байгаа ээж хэс төрсөн няран одоо жин урт толгоон тойрог одоо интервенц бүлэгтэйгээ харьцуулахад бол ялгаатай баг гарсан байна. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө бол агаарын бохирдол бол ургийн өсөлтөд бол нөлөөлж байна гэсэн ихний дүн бол гарч байна. Нарийн хэвшин судалж байна.